Зочио бас хотын хувиргын бомбтой холбох тухай асуудал эрх баригч намын мөрийн хөтөлбөрөд цаашлаад засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт тусгагдсан. Эрх баригч нам хилийн бомбтыг хөгжүүлэх асуудлыг гол чиглэл болгож байгаагаа сайхан болсон их хурлын үеэр олон нийтэд танилцуулсан нь дордуудынхны алс гэтэд өгөөж өгөх чухал мэдээлэл байсан юм. 2022 оны хөгжлийн төлөвлөгөөг улсын хурлаар батлах үед хувиргын бомбтыг Зочио бас хоттой хатуу хүчилтэй замаар холбох ажил төлхөө яригдж улсын хурлын гишүүн сэргэлэн ажлын хэсгийн бүрэлдэхүүнд орж ажилласнаар бодлогын чанартай баримт бичгүүдэд энэхүү бүтээн байгуулалтыг тусгаж эрх хонд улсын сүр хийгдэхээр хөрөнгөнд тавигдаад байгаа. Удахгүй сонгон шалгаруулалт эцэлэгдэж урин дулааны цагаар замын ажлыг эхлүүлэхээр төлөвлөж байна. За 124.4 км зам тавьснаар хаврын бомбтын нэвтрүүлэх хүчин чадлыг сайжруулах зайлшгүй шаардлага урган гарч ирнэ. Цар тахлаас өмнө хүчин чадлаараа ажиллах нь бол бөөгнөрөл төгжрөл үүсч ачаалал даахгүй хүрхэн тодорхой. Арх хашаатын хилийн бомбтын нэвтрүүлэх хүчин чадал өнөөдөр хаврын бомбтын нэвтрүүлэх хүчин чадлаас даруй 5-6 дахин илүү гэдгийг бомбтор зорчиж үзсэн хүн бүхэн гадарлах үйлээ. За тиймээс Зочио болсон хот хавиргын бомбтыг холбосон хатуу хүчилтэй зам ашиглалтанд ороход хавиргын бомбтын хүчин чадал хамгийн багадаа 5 дахин нэмэгдсэн байх шаардлагатай тул улсын хурлын гишүүн сэргэлэнгийн санаачласнаар хавиргын бомбтын хүчин чадлыг нэмэгдүүлэх техник эдийн засгийн үндэслэлийг тооцоолох ажил хийгдэж байгаа юм.